Бүр тэгсэн юм уу? Тийм. Угаасаа 10 жилийн л тийм хүүхэд байсан шүү дээ. Гэхдээ ингээд эргээ бодохоор 10 жил бүр яг саяхан юм шиг санагдаж байгаа сте. Хөөе, тэрийг хар даа. Энэ одоо яагаад хичээлээ ирдэггүй юм? Онц ордог болохоор тасалж болдог юм байх гэж бодсон юм байх даа. Зарим хүмүүс хичээл номондоо ч ирэхгүй бүр жаргачих юм а тий. Яасан? Хөө яасан? Дөрвүүлээ гарах уу? За тийм. Хөш. Энэ чамд ерөөсөө зохихгүй байна за юу. Хөөе. Энэ гэхдээ аягүй хөөрхөн. Хөөрхөн тий. Ёстой хөөрхөн юм аа. Миний за доошоо буугаад гуанзнаас бид нар дөрвүүлээ штэ. Дөрвөн ширээ мантуу аваад ир за. Надад мөнгө байхгүй штэ. Би чамаас ерөөсөө мөнгө аяамж асуугаагүй штэ. Яваад аваад ир за юу. Хурдлаарай. Надад мөнгө байхгүй чи гэсэн чинь. Гараад. Хүүшээ. Чи эртэд хаачсан бэ? Бид нар чамайг бүр зөндөө хэлсэн шүү. Би чамд мөнгөгүй гэж хэлсэн шүү дээ. Хөө. Чи бидний нэг л буруу одод ах шиг байна те. Чиний онц сурдаг чинь тэнэг л юм аа. Битгий миний амьдралд гай болоод бай за юу. Гараад ир. Би тэр үед яагаад тэгдэг байсныгаа чамд хэлэх ёстой байсан. Хэдэн цагт ирж байгаа юм чи? Аав харин сургууль дээр сонгонотой байсан юм. Иш суу. Би багштай чи өдөр ярьсан. Чамайг аль өдөр хичээлээ тараад явсан гэсэн. Яагаад худлаа яриад байгаа юм чи? Хм? Ээж бид хоёр чинь чиний төлөө уг нь чамайг юугаар ч дутаахгүй гэсэндээ өдөр шөнөгүй л ажиллах юм. Харин чи байгаа байдлаа хараач. Танай ангид Мөнхжаргал гэж охин байдаг юм шүү. Тэр охиноос чи яг юу дутуу болоод ингэж сураад байдаг? Хэ? Тэр охин чам шиг амьдралгүй юм билээ шүү дээ. Аав аа би хичээнэ. Хичээхээ. Хичээх гэж юу вэ? Хичээсэн ингэж сурдаг юм. Хэ? Чи хэрвээ хичээл номоо хийж чадахгүй бол бид хоёртой хамт. Ажил хий. Тэр сургуулиасаа гар мэд үү? Тэр Мөнхжаргал гэдэг охин миний охин болоод төрчихгүй яав та. Гэрт очихоороо үргэлж чамтай харьцуулагдаад сургууль дээр чамайг харахаар л өөрийн мэдэлгүй тэр дарамтаа гаргачихдаг байсан. Намайг үнэхээр уучлаарай. Үнэхээр уучлаарай. Баярлалаа найздаа. Тэр үеийг бодохоор одоо хүртэл миний сэтгэл гомдоод яваад байдаг байсан. Харин одоо л миний сэтгэл тайвширч байна. Хайртай шүү найздаа. Хайртай шүү.